цаасан дээр урлал бүтээх шиг. Гайхамшигтай энэ ертөнциг таних гэж мөнгөнөхдөө бидний сэтгэлийн өөрөлт хайрыг бэлгааж байдаг. Хөвжөлтэй өөрийгөө бүтээх гэж бусдын үйл хөдлөл бүрийг даган дуурайж байдаг. Хайрлалтай хүүхэд нас бидний амьдралын нэгэн мөчлөг. Нүдэнд харагдахгүй, амьсгалт мэдрэгдэхгүй ч хүний тэр тусмаа таны үр хүүхдийн эрүүл мэндэд агаарын бохирдлоос ч илүү хортой хүрс усны бохирдлыг та хүүхдүүдтэй үлдээж байна. Үрдээ хайртай юу гэж ээжээс битгий асуу. Мэдээж хайртай. Үр хүүхдийнхээ амьдрал руу үнс хог бүү хай. Хайрладаг л бол үр хүүхдийнхээ ирээдүй рүү угаац бүү цац хайртай л бол. Гэрээ цэвэрлж болно. Гэхдээ үрсээ бохирдуулж болохгүй. Орчны бохирдлыг бууруулъя.